Сайн байна уу? Намайг Наран гарав гэдэг. Би Америкийн нэг цус юм ашигтай мужид байрлах Пирс коллежд одоо хоёр төсөлтөд суралцж байна. Тэгэхээр энэ удаагийн видеогоороо саяхан одоо би лайв хийгээд манай IP буюу англи хэлний эрчимжээс хөтөлбөрийн талаар яриад одоо энэ зуны сургалтын шинэ хөтөлбөрийн талаар одоо тайлбарласан байгаа. Тэгэхээр тэрний зүгээр short version of it. Тэгэхээр зур богинохон гэсэн за манай англи хэлний эрчимжээс хөтөлбөрөн дотроо 3 ангитай. Тэгээд унших, бичих, дөрмийн анги, тэгээд сонсох, ярихын гэдэг ингээм ийм 3 ангитай байгаа. Тэгээд энэ 3 анги маань дотроо 4 төвшинтэй. 1-р төвшин хамгийн бага, 4-р төвшин хамгийн өндөр. Хэрвээ та энэ 3 ангийнхаа 4 төвшин дөрүүлэнгийн дуусгаж чадах юм бол эсвэл зөвхөн 4-р төвшингөө дуусгах юм бол шууд манай IP-г төгсчихнө гэсэн. Тэгээд энэ хөтөлбөр нь болохоор 7 сарын 1-ээс 8 сарын 20-ны хооронд буюу 8-7 оны хугацаатай байгаа. Тэгээд 1-дээс 5-ын хооронд тэгээд энэ 8-7 хоногийн хугацаанд та өндөр боловсролтой одоо англи хэлээр ярьдаг Америк багш нарын доор ингээд одоо англи хэлээ сайжруулах боломжтой. Тэгээд төлбөрийн хувьд болохоор $2,750 байгаа. Та визэнд орох шаардлагагүй зөвхөн Монгол гэртээ онлайнаар сурна гэсэн. Тэгээд миний бодлоор энэ хөтөлбөрийн хамгийн том давуу тал нь одоо багш нар тий Америк хүнтэй ингээд шууд ярихад бол хилэг маш хурдан сурна. Тийм болохоор одоо Америк багш нартай ингээд ажиллах гэдэг бол айгу одоо хамгийн том давуу тал нь тэгэд энээс гадна тэгэ зөвхөн Монгол сурагч нараас гадна ингээд Япон, Солонгос тий Хятад гэх мэтчлэн олон улсын сурагчид ингээд хамт тантай хамт сурж байгаа болохоор тэднэртэйгээ та бас ингээд англи хэлээр ярилцаад тэдний талаар тэдний улс одоо орон соёлын талаар бас ингээд аягүй их зүйл сурдаг байгаа зөвхөн ингээд англи сурхаас гадна. Тэгээд хэрвээ та IP буюу одоо манай англи нэвтрүүлсэн хөтөлбөрийг төгсөх юм бол IELTS болон TOEFL-ийн оноог шаардлахгүйгээр шууд манай коллежд ороод одоо мэрэгчлэрээ сурж болно гэсэн. Тэгээд ерөнхийдөө тэгэл болоо. Тэгээд би болохоор IP анх орж исэн тэлийн бэлгэлт анх ороод тэгээд би 2 улирал буюу 3 сарын 6 сар сураад төгсчихсэн байгаа. Тэгээд та анх одоо хэлийн бэлгэлт орохдоо төвшин тогтоох шалгалт өгөөд тэгээд тэр шалгалтынхаа дүнгээр аль аль төвшин тухагтаж одоо 2 дахь төвшин орох уу 3 дахь төвшин орох уу тэгээд багтаж ороод тэр ангида ороод одоо улирлаараа сураад явна. Тэгээд нэг төвшин та хамгийн багтаа 3 сар буй нэг улирал суугаад тэгээд хэрвээ та амжилттай тэрийгэ төгсөж чадсан бол дараагийнхаа төвшөнд ороод тэгээд IP-га төгсөх байгаа. Тэгээд миний бодлоор бол ингээм Америкд их шаарлахгүй ч гэсэн Америк багштай ингээд англиар юм ярина гэдэг бол айгүй том зашим санагдсан. Тэгээд энэ талаар дэлгэнгийн мэдээллийг авах бол над руу Facebook чатар шууд асуулт байвал асуултаа бичээрэй. Тэгээд би чатгаар хариулах болно. Баярлалаа.